За. За, чи эхлэх үү? За, сайн байцгаана уу манайхан. Сайн байцгаана уу? Өнөөдөр бид нар нэг challenge хийнэ. Ямар challenge вэ гэхээр 1 2 3 challenge. Нөгөө 1 2 3 E challenge. 1 2 3 E challenge. За, тэгээ ямар challenge юу гэсэн үг вэ? Жаахан 1 2 1 2 3 E challenge. Чи надаас илүү сайн мэднэ шүү дээ. 1 2 3 E challenge. За, ямар ч гэсэн бид нар нэг асуултыг хараад тэгээд чи тайлбарла. Яг нэг асуултыг за ингэсэн байхгүй бид хоёр өнөөдөр хүмүүс challenge хийгээрэй гэдсэн болохоор хоёулаа өнөөдөр Брентон амарч байхад нэг бичлэг хий гэж бодоод тэгээ баахан challenge-уудыг харж байгаад Брентонгийн сонгосон challenge-ийг хийх гэж байгаа. Энэ болохоор 1 2 3 E зөндөө олон бас хөөрхөн хосууд хийгээд хийж байгаа харагдсан. Гэхдээ би яг үзэж байгаагүй. А юу юм? Асуулт нэг асуултыг асуугаад тэр нь болохоор тэр асуулт нь одоо жишээ нь надаас асуувал Брентон намайг юу гэж хариулах байсан бэ гэдгийг хариулаад 1 2 3 E гээд би болохоор юу гэж хариулахаа зэрэг хариулаад ер нь бол хэн нь яаж хосууд ер нь биенээ мэддэг юм уу сайн мэддэг үү үгүй юу шалгадаг ер нь хөгжилтэй challenge. Би илүү сайн мэднэ. Ч шиг за харъя. За үзье. Тэгэхээр юу аа тэгээд тэр асуултаа буцаагаад чамаас асууна тий. Буцаад Брентон юу гэж хэлэх байсан бэ 1 2 3 E гээд тэгээд би Брентонгийн ямар одоо жишээ нь ямар өнгөнд дуртай вэ гэдгийг хэлээд Брентон ямар өнгөнд дуртайгаа хэлээд тэгдэг challenge. За та нар одоо нөгөө яг одоо цааш нь үзэхээс өмнө бид хоёрын хэн хожихыг нөгөө доор comments дээр бичээрэй. За тэгээ үзье. Би Би хожино шүү. Чиг шиг би хожино. Хожсонд нь юу гэх юм? Хожил юм охин хэл аяг юм дээ. Өө за. Тэгээ бас нөгөө хожсон хүн хожигдсан хүнд юу хийх вэ гэж comments дээр бичээрэй. За. Аа ямар ухаантай. За болж гоё. Good idea. За. Тэгээ бид нар дараа тийм бичлэг хийнэ. Аха. Тийм видео хийнэ. За. Сайн санаа байна. Тийм сайн санаа. За. Бид хоёр одоохондоо яг ингээд асуулт бичээгүй зүгээр л Google-ээс хайгаад эндээс гүнүүлээ асуултуудыг хараа шууд хийчихье гэж бодсон тий. За яаж гараа. Гэхдээ энэ нартай. What? За наадах чинь хамаг нууц авдалчих юм байна. За тэгвэл бид хоёр хамгийн энгийн асуултаар эхэллээ. Хамгийн нэг дэх асуулт нь болохоор хэн нь эхэлж хариулах вэ? Хэнийг хөлөө эхэлж хийх вэ? За чамд эхлэе. Ladies first. За. Ladies first. За миний дуртай өнгө 1 2 3. Ягаан. Ягаан. Аа чи англи монголоор. Аа тийм. Яриач. За. Алтлаг шаргал өнгөнд дуртай. За угаасаа алтан совд юм чинь. Би нэр чиний нэрийг мэдэхгүй шүү дээ. Алтан совд гэж зарим нь мэднэ шүү мэднэ. Зарим нь мэднэ алтан совд гэдэг. Юу би нэрнээс хойш тийм gold өнгөнд дуртай биш ээ. Би зүгээр л нэг хэсэг gold аймар тренд болоод тэрнээс хойш дуртай болсон. За. What? Hey, my favorite color. Аа тийм шүү дээ. Чамайг шүү дээ. Яхаа хийж байгаа болохоор за. За. Рейтингийн за 1 2 зөв шууд 1 2 3. 1 2 3 E. За. 1 1 2 3 E. E. Ногоон. Чи ногоон. Би цэнхэр юм өмсөж чаач. Чи худлаа яриад байгаа. Чи ногоон дуртай. Ногоон дуртай. Дөнгөж сальсан. За. Цэнхэр өнгөнд дуртай чи. Угаасаа дуртай. Аа. Би хаячихсан. Би нэг оноо. Аа чи. Нээрээ нэг оноо. За дараагийнх нь. Тэнцсэн. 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 Аха. За дуртай хоол. Хоёул дуртай хоол гэх үү? За дуртай. За. За дуртай монгол хоол эсвэл зүгээр л дуртай хоол. За дуртай. За эхлээд дуртай монгол хоол. Тэгээд дуртай. За тэгээд зүгээр дуртай хоол. За. Тэгээ одоо би эхэлье. За. За дуртай монгол хоол тий. Дуртай монгол хоол. За. За. 1 2 3 И Прешки. Аа. Би хуушур гэж байсан. I know. Нээрээ пирошки аймар Чи намайг хуушур гэж хэлнэ. Би мэдсэн. Чи гэхдээ нээрээ пирошки аймар дуртай шүү дээ. Аймар гоё юм аа гэж. Пирошки тийм монгол хоол биш л те. Орос хоол. Чи нээрээ. За. Яг жинхэнэ монгол хоол байвал цэвэн. Цэвэнд илүү дуртай юм чи? Тэгэхээр саяхан цэвэн ээж ирэл гэж хэлсэн те. За. Би хуушур гэж бодсон чи чиний дуртай хоол гэж байна. За одоо хэлээ миний монгол хоолыг зүгээр шууд чиний хоолыг дуусгачих. За. Нэг. Үгүй бодохгүй. Би ч өөрөө яг ямар хоол дуртай мэдэхгүй байна. За. За. Яаж байгаарай би бодоо. За. За би ч гэсэн ер нь. За. 1 2 3 E. Супер. Аа. Хярамтай. За. Хярамтай цайванд аймар дуртай би. Чи бууз дургүй юм уу? Буузанд бас дуртай л даа. Дандаа бууз идмээр байна гэнэ. Одоо дуртай хоол. За, хамгийн дуртай хоол. Одоо дуртай, одоо чамайг За. Эхлээд чи. Чамайг. Одоо намайг эхлээд ирэх юм уу? За. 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 Би ер нь хоолнд дуртай шүү дээ. За. 1 2 3 E. Mexican хоол. Аа, тийш. Аа, угаасаа тийм байна. Аа, яг бүх Мексик хоол биш, нэг л Мексик хоолны дэш. Дэш гэж юу лээ? Нэг таваг хоол. Таваг, тийм. Нэг төрлийн хоол. За. За одоо брендинг дуртай хоолыг би сайн бодоод. Би мэднэ. За. За. 1 2 3 E. Lasagna. Чи яа? Чи яаж хожихгүй вэ? Юм хэлэхгүй бол. Ингээд хожиглоо. Хэлэхээр яг бодохоор чи түрүүч хэлэнгүүт шууд нөгөө бодож байснаас нь өөр хэлж байгаа байхгүй бандлаа дундаа. Чи юу гэж хэлэх байсан? Би яг steak гэсэн чи чи lasagna гэсэн чи би ингээд слаа. Яа, инээдтэй ингээд би чам ерөөсөө лазанья хийж өгдөггүй шүү. Харин Уучлаарай, төрсөд хийж өгнө за дараа. За. За илаа одоо өөр TV show. TV show? Аха. TV show. За. За. Аа, за би эхэлье. За чамаас эхэлье. За би бодох хэрэгтэй. Нөө бодох шаардлагагүй. Чи бодох хэрэгтэй шүү дээ. Чи дандаа л чи намайг бодоосой гэж хүссэн. Яг гэвэл чи нөгөө би яг телевиз тагаад тэгээд би ерөөсөө хамгийн дуртай юм аа бодоогүй бол чи буруу тань. Үгүй шүү дээ. А тийм үү? А за би зүгээр. Чи яагаад дуртай юм аа заавал бодох хэрэгтэй. Дуртай юм чинь. Аа за. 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 1 2 3 E. CSI. Аа, Би бодоогүй байсан бол нөгөө MASH гэж хэлэх байсан. Тэгээд чи буруу. За за за. За одоо миний За миний дуртай TV show. За 1 2 3 E Kardashians. Аа тийш. No, not Paradise, just Bachelor. Би Kardashian. Зөндөө олон дуртай шоунууд байна. Одоо Kardashian, Vampire Diaries, Bachelor, Bachelor in Paradise. Аа. Зөндөө. Тэднийг ерөөсөө үзэхээ больчихсон YouTube-ээс хойш. Аймар зав болоод. Би одоо Bachelor дууссан. Тийм одоо 100 эхлэхээр нь үзнэ. Миний guilty pleasure гэдэг байхгүй юу? За. За дараагийн асуулт болохоор би юунд хамгийн сайн бэ? Хамгийн сайн асуулт зүгээр сайн. Харин асуултаас гараад байна. Yeah, best. За зүгээр сайн, юунд сайн бэ? За юу ихтэй яахдаа сайн бэ? За. За бодсон уу? За. За. 1 2 3 И асуудлыг шийдэхдээ. Засах. Аа? Яа, юмыг засах. Асуудлыг шийдэх. Гэхдээ юмыг засах гэхээр юм засах болж байна шүү дээ. Ямар нэгэн problem болохоор тэрийг засахдаа сайн. Аа. За. Чиний хамгийн сайн хийдэг юм. За. Бэлэн. Юу юм болоо? Зөндөө юм байгаа. Аа бодлоо. Харин яг хамгийн сайн нэг нь би мэднэ ч. Тийм үү. Би сайн мэдэхгүй байна. За. Бэлэн. За. 1 2 3 И. Нойр болох. Аа. Тийм ээ. Чи ингэж хэлсэн. Би ер нь өөдрөг байхдаа аймар сайн. Бүр аймар өөдрөг, positive. Аа, тийм ээ. За, миний зөв байсан. Заримдаа бүр дэндүү өөдрөг. Өөдрөг байдаг юм чинь. Намайг directly болгодог. Аа. За. За, next. Тэгээ дараагийнхаа. Oh, what are we better? За. Тийм. <laughs> За. Зөндөө юм за. Би юу хийхдээ хамгийн муу вэ? За. Гэдэг асуултан дээр За. болохоор. За. Надаас эхлэх үү те. Аймар олон брэнд болсон. Тоолсон байж шүү дээ. Хэл алийг хэлье чи. Аа. Хамгийн муу юм зөндөө байна. Аа. Яг хамгийн нь за мэднэ. За. За би юунд муу юм? За. 1 1 2 3 И хувцас зааж тавихад хувцас угаахад уу? Хувцас угаахад. Би харин ч гайгүй шүү. Laundry гэж хэлэхгүй. Монголоор хэлэх тийм. Би гайгүй шүү дээ хувцас. Харин тийм гайгүй болж байна. Харин аймар муу хийдэг байсан. Oh my god. Би санаж байна. За. Би хувцас яагаад юм би аймар сайн штэ. Сайн байна. За. Угаасаа би хувцас угаахаараа буцаагаад угаасаа чи юу хэлсэн? Юмаа буцааж тавьдаг. Тэр чинь хувцас угаасаа буцаа буцааж тавихтай гэх байхгүй. Суда хувцас угаадаг, цэвэрлэдэг, угаадаг, угаадаг. Тэгээд угаасны дараа ерөөсөө буцаад тавьдаггүй юм чинь дахиад угаах хэрэгтэй. Тэгээд тэр аймар муухай. Аа, хацар сарай тэр чинь би ингээд үнэрлээл. Харин би хэвээрээ чамд хайртай. Аа. Ингээд байхгүй. Муухай хувцас ингээд энэ тэнд ингээд угаачаа би бүгдийг ингээд авчираад дараа нь нэхэж хийндэ гээд ингээд авчираад тавьчихаад ингээд зөөгдөж явсаа заримдаа газар очичдаг байхгүй юу. Тэгээд дараа нь би гэрээ цэвэрлэхдээ. Би жишээ олцсон. Энд хувцас байна. Focus. Focus. Наа чи аймар хол юм чинь focus болохгүй. And за. Жишээ зөндөө байна. За. За. За, хаана байсан бэлээ? Хувцсны тухай ярьж байсан шүү дээ. Аа тэгээд бид нар хувцсуудыг чинь ингээд үнэрлээд аль хийждэг байхгүй юу? Гоё шиг бок шиг үнэртэж Би тэгж чадахгүй. За. Э миний хамгийн муу хийдэг. Чиний хамгийн муу хийдэг юм уу? Аа. За. 1 2 3 И. Юмыг олох. Тийш юм олох. Муу шүү. Нэрээ саяхан энэ чи хаашсан? Аа. Чамайг олсон. Юм олохдоо аймар муу. Дандаа яг ингээд нүднийхээ өмнө юм нар чинь миний тэр хаана байна гэж олоод байна заяа. Тэгээд би ингээд дөнгөж тэгсэн шүү дээ. Камерны доор тавьдаг юм хаана байна гэх. Тэр юм дотор байгаа штэ гэх тэгээд ах чинь. Тэг байхгүй наа гэхэн би аваад орсон чинь яг ингээ урд газгаа байж байгаа байхгүй юу. Чи тавиад ёо энд байна. Хотлоо яваад. Юм олохдоо аймар муу бас гал тогоо цэвэрлчээд гал тогооны тавиурыг арчихтай аймар муу. Чи яг аяг угаачаа тий. Чи ерөөсөө надад тэгж хэлээгүй. Чи би чамд дандаа хэлдэг шүү дээ. Хайраа чи аяг угаасан юм бол аяг нь угаачаад тавцанг нь бас арчиж л да. Тавцанг нь ерөөсөө арчихгүй аяг нь угаагаа л болоо. Amazing. За дараагийн асуулт нь болохоор би ямар уух юмыг дандаа захиалдаг вэ гэдэг асуулт. За хэнээс эхлэх вэ? За би За. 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 1 2 3 И. Coke Zero. Coke. Diet Coke, Zero Coke адилхан. Ер нь хэн хожоо хэн хожигдоод байгаа зүйлээ мэдээ болчлоо. Дараа нь тоолоод тоолоод үзнэ. За. За. Миний 1 2 3 И. Strawberry lemonade. Аа, би мэднэ. За дандаа хамт явж иддэг. Дандаа адилхан юм. За. За би өдөржингөө нэг чихэр идэж чадах байсан бол ямар чихэр идэх байсан? Тэгээд одоо эхэлнэ. За. За. Нэг. Би мэднэ. Хоёулаа адилхан баг. Харин. За. 1 2 3 И. Dark chocolate. Yeah, dark chocolate. Хар шоколад. Хар шоколад нэр. Хар шоколад. За. Миний шигсэн. За. Хоёулаа хар шоколад нэртэй. За. Би юунаас хамгийн их тийм. Үхтлээ. За. Юунаас үхтлээ айдаг вэ? Мэдэх үү? Би эхэлнэ. Аха. Чамаас чи юунаас үхтлээ айдаг вэ гэж юу? Аха. Чи юунаас үхтлээ айдаг юм бол? За. За. 1 2 3 И. Содаг алдах. Аа. Ямар cheesy юм бэ чи? Аймар нялоо. Би болохоор чамайг нөгөө нэг аймар аймар хүмүүс ингээ хаалга малгай тагшаал орж ирдэ штэ өрөмт гээл. Нөгөө аймар murderer ч юм уу юм bad guys. Тэрнээс айдаг гэж бодсон ш. За чиний. За. За суда. 1 2 3 И. Spiders. Би Мартсан юм уу? Аа. Алдаснаас аймар айдаг. Бид хоёр одоо бид хоёрын дөнгөж нүүж ирсэн газар дөнгөж нөгөө хээр газрыг ингээд байрнууд болгоцсон. Тэгээд аягүй их тийм нөгөө чон spider ууд байдаг. Чон алзнууд, тийм муухай балиар том алзнууд. Тэгээд тийм ээ. Түрүү жил зөндөө олон том том алзнууд энэ танаас гарч ирээд аймар хэцүү байсан брэнд ажил дээрээ би тэгэл тэрийг алахаас аргагүй. Аймар хэцүү. Би дотор нь бас айдаг. Битгий хэлээрэй. Yeah. You look so good. I look so good. За, ямар асуулт байсан бэлээ? Аа. За, дараагийн асуулт нь болохоор миний одоо дуртай crush, celebrity crush. Аа, celebrity crush. За. Аа. За. За, Судаагийн. Миний дуртай од. Аа. За. 1 2 3 E. Damon. Ah, that was easy. Vampire Diaries үздэг хүмүүс мэднэ ах те. Damon энэ муу ах нь. I love him. Царай муутай. Муу залуу. Дараа нь сайн залуу болсон те. Сайн юм Чи шиг. дуустал үзээгүй штэ аймар сайн болдог. Гоё гоё. Харин сайн болохоос өмнө чи аймар дуртай хайртай. No. Yeah. After this, no, дараа нь тийм болсон. Дараа нь За. сайн болох. За, Дэмийн тухай ярихаа болио. Аа. Амар Дэминий тухай түүх яасан гэж. Damon чи яасан бэлээ? Брент нэг конференсаар нөгөө нэг яваад өөр газар руу. Тэгээ чи тэнд бас нэг нөгөө нэг residency хамт яваад адилхан interview. Тийм, чи тэр тухай яриач. Тэгээ. Аа, чи сайн ярьж. Тэгээд юу яагаад тэр хүнтэйгээ ингээ уулзаад Брент бол би нөгөө Damon аймар сайн, Damon Damon гэж яриад чи Брент аймар бодсон юм шиг байна. Тэгээд нөгөө найзаасаа хамт нөгөө нэг ярилцлаганд орж исэн найзаасаа нэг буудалд хамт орж исэн байсан найзаасаа асуугаад танай эхнэрт ийм дуртай юм од мод гэж байдаг уу? Манай эхнэр Damon гэдэг энэ Vampire Diary гэдэг юм шоуны залууд аймар дуртай гэсэн чинь манай эхнэр бас тэрэнд аймар дуртай. Тийм. Тэгэхээр чи миний буруу биш байхгүй юу? Тэр чинь. За, Одоо миний одоо нэг дуртай биш ээ. За. За. За, Брентинг. 1 2 3 E Wonder Woman. Ah yeah. Брентон намайг Damon дуртай болохоор шарандаа Wonder Woman. Би уг нь нөгөө дуртай celebrity надад гэж байхгүй. Харин Судаад Надад байсан юм чинь. Дахиад. Би жоохон нэг хүнийг сонгох хэрэгтэй байсан. Тэгээд Тэгээ би Брентон Christmas-аар Тэгээ карт. За, Christmas-аар надад юу гэсэн? Би Брентон Christmas-аар нэг Wonder Woman гэдэг одоо хөөрхөн жижигхэн нэг куклтай figure, action figure гэдэг шүү дээ. Тийм куклтай өгсөн чинь Клэр манай хүүхдэд тоглож байгаад би ингээд Клэр тоглоо явуулах гэх юм. Би миний хүүхэд миний тоглолт тоглоо гэсэн чинь үгүй энэ аав юм. Тэгээ надад тавшраад. Аа би таны Wonder Woman-тайгаа тоглоо. Аймар инээдтэй. Гэсэн. Харин чи миний Wonder Woman. Яа. Brenton is so cheesy. Би тэгж хэлэх хэрэгтэй эсвэл камера унтарсны дараа. Би тийм аймар биш шүү. Чи бодлоо юм. Тийм, чи аймар биш байна. Тийм байна. Би аймар залхай хүн. Камер унтрангуут шууд ха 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 ха. Болдог юм уу? За, тоглож байгаа юм тэ чи. За, тоглож байна. Тэгж хэлэхгүй бол бас алахгүй. Тэгээ маяглах яах вэ? За, одоо хоёулын дараагийн асуулт. Тэгэхээр ер нь одоо дуусгах чинь одоо хоёр За, дахиад хоёр нэмж асуугаад тэгээд юугаа дуусгах те бичлэгээ. Тэгээ ямар юм бэлээ? За, дараагийнх нь болохоор би бас мартсан. За, жоохон санахгүй орлоо. Дараагийнх нь болохоор юу яасан шүү дээ. Argument touch. Аа, тий. За, тий. За. За, угаасаа ойлгомжтой. Аа, тийм, ойлгомжтой. За. Болсон. Гэхдээ тэр чинь нэг л хүний асуулт шүү дээ. Хоёр хүний биш. Хоёр хүний асуулт болж таарчлаа шүү дээ. Хэн маргаанд ялдаг вэ гэхээр чинь. Угаасаа бид хоёр адилхан юм бодож байна. Судаа. Тий. Гэхдээ юу шүү дээ. Намайг чи ингээл аймар муу хүн шиг харагдуулаад байна шүү дээ. Муухай юм бэ. Угаасаа босс юм чинь харж. Брентон намайг би тэгж аймар атаманддаггүй шүү. Брентон намайг зүгээр л босс юм байлгадаг байхгүй юу те. Тэрнээс биш энэ чинь хүний сонголт байхгүй. Би хүчээр ингээд би босс нь байна гэдэггүй байхгүй юу. Би хааяа эрхэлж чадмаа шүү дээ. Тэгвэл намайг хүмүүсийн ямар аймар нөхрөө атгацсан хүн юм бэ? I don't know what you're saying. It's a little too much. I'm like, I'm not the boss. I don't like act like I'm bossy. You No, let me be the that's not boss. bossy. Yeah, you let me be the boss. Yeah, because she's the boss. Аа. Брентон өөрөө аймар хөөрхөн тэгдэг болохоос ш би. Because happy wife, happy life. Yeah. Yeah, definitely. Бүх хүмүүс эхнэр чинь жаргалтай бол хоёрын амьдрал чинь жаргалтай. Тийм үзэж байгаа залуучуудаа хандаж хэлдэг. Үнэн байна. За, дараагийн асуулт. За, хамгийн сүүлийн асуулт юу билээ? Санаж байсан чинь авчиж байгаа. Дуртай. Юу билээ? Дуртай юу? За, сүүлийнх нь байсан дуслаа. Нэрээ сүүлийн асуулт юу байлаа? За, бичлэг маань энэ дээрээ дуусч байна. Тэгээ бид нартай хамт бичлэг үзсэн та нартай баярлалаа. Тэгээд иймэрхүү challenge дахиж үзмээр байвал комментэнд үлдээгээрэй. Аа. Тэгээд subscribe хийхээ мартугай. Лайк дарахаа мартугай. Тэгээд юу? Лайк дарахаа мартугай. Subscribe хийхээ мартугай. Ace Family-гийн залуу аймар гоё ярьсан шүү дээ. Hit that bell button. Hit the subscribe button right here. There. There, there, there. Тэгдэг байхгүй юу? За, баярлалаа. Гоё байлаа. Би хожсон шүү. Жоохон Чи хожоогүй шүү дээ. Тоолох хэрэгтэй. Харин би хожсон байхаа. Чи хожоогүй, би хожсон. Би хожсон. За, Содоо хожсон. Аа, босс юм чи. Содоо хожсон. Босс биш ээ. Юу гэх вэ? Аа. Queen гэж юу лээ? За, тэр чинь бүр муухай. Бүр муухай яа. Аймар миний хатан хаан хожсон юм чинь аймар нялуун сонсож Тийм байна. Миний хатан. Би тийм ялаа юм сонсохоор аймар юм байна. Queen. Yep. Би зүгээр усан байгаа. Миний ам цангачлаа баг юм ярьсан. Зөөлө бичлэгээ яаж дуусгах вэ? Чи дуусгах юм уу, би дуусгах юм уу? Яаж дуусгах юм? Дууссан. Дуусгаагүй шүү дээ. Гоё дуусгаж чадаагүй шүү дээ. За, чи дуусгах юм уу, би дуусгах юм уу? Чи дуусгах. Би дуусгах юм уу? Би дуусгах. Чи дуусгах. Хэн нь эхэлж хэлэх юм? За би. За, чи хэл. За. За. За, бидэнтэй хамт энэ англи үг юу билээ? Энэ юу challenge тийм. За. За, бидэнтэй хамт энэ challenge үзсэнд баярлалаа. Тэгээд би угаасаа хожсон юм чинь Содоо одоо юм хэлнэ. За, өөр. Бидний бичлэгийг дандаа үзэж хамт байдагт баярлалаа. Тэгээд ам challenge хийгээч гэж хүсэлт явуулсан бүх хүмүүстээ баярлалаа. Бид хоёроос аягүй хөгжилтэй байлаа. Ерөнхийдөө ингэж ерөөсөө суугаад би юмнаас асуулт энэ тэр асуудаггүй. Бараг анх удаа ийм хийжээ. Тэ? Тэгээд бид нарт бид хоёртаас юм хөгжилтэй байх цагийг өгсөнд баярлалаа. За, тэгээ бас ирээдүйд ямар төрлийн бичлэг хиймээр байна та нар маань хүсэлтээ бас комментэнд үлдээгээрэй. Та нарын саналын дагуу бид нар бичлэгүүдээ цаг замдаа хийсээр явах болно. Тэгээд Брентон маш завгүй байдаг. Гэхдээ зав гаргаад бичлэгэнд оролцсонд бас баярлалаа. Тэгээд My pleasure. Тэгээд subscribe дарахаа мартугай, лайк дарахаа мартугай. Бид хоёрын асуусан асуултанд комментэнд үлдээхээ мартугай. Тэгээд одоо юм бичлэгээ энэ дээрээ дуусгая. Баярлалаа. Дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баяртай. За, баяртай. Аа тийм. Тэгээд миний Instagram хуудсыг дагаж амжаагүй бол дагахаа мартугай. Сувдаа Sherwood гээд хайхаар хоёр одоо channel гарч ирдэг. Хоёр суваг. Миний гонгэрэ bye. Тэрний Sherwood Сувдаа гэдэг нь миний YouTube дээр зэрэгсэн хаяг байгаа. Би бас доор линкийг үлдээчихье. Тэгээд Тэгээд надад Instagram байхгүй. Тэгээд Брентон Instagram байхгүй. Тэгээд Брентон зураг нь заримдаа Instagram дээр байна. Аа. За за. Дараагийнхаа бичлэгээр уулзтал тэр баяртай. За, баяртай. Yay. За, friends. За. Girl, you come on. You.